Оо энэ орчин янз бүр байгаа юм шүү. Дээр үеийн баатрууд юм шүү. Оо энэ тэнгэр өнгө янз бүр шүү дээ. Мөнхөөр шинийг зогсоодох шанда. Чи дээр үедээс иймэрхүү баатар болох байсан юм шүү. Хаана үлээ? Өндөр нам хүртэл царай морой харилцаа маски авчвал. За алтан цомд орж байгаа хоёр найзгаа алтан гац ресторанаар ядаргааг наргана. Энэ нэр өнөхөр орчин янз юм яг дээр үеийн жанжид тэгээд энэ торг моргоор хийцсэн шүү дээ. За дүүнэр маань ирсэн байна. За сайн бацхан уу. За сайхан амарч ирв. сайхан амарч ирв. За сайхан амарч. За хайртай дүүнэр маань хүрсэн ирсэн байна. Тэр Сайн байна уу? За сайхан уу. Амарч сайхан уу. За сайн. Цааш тавдаг байна. Тавлаг байна. За дэлхийн сургууль сайхан. Тавгүй сайхан дөө. Хоёрд Монгол цом эхэлсэн нэлээ бас барилдаа ихтэй авах гэж байна. Тий, алтан цом эхлээд. Бас ихний тойрог явчаад. Авчаад. Орж байгаа хоёр найзгаа ядаргаа тайлхаад хүрээд ирлээ шүү дээ. Одоо энэ чинь юу байж 4 сар хүртэл үргэлжлэх юм байна те? Тийм байх. Тийм байна те. За тэгээд өнөөдөр бас ахыхаа урилга явж хүрэлцэн ирсэн явд маш их баярлалаа. Тэгээд ахын одоо бас би өөрөө бүхэд их дуртай. Тэгээд миний бас хүндэлж явдаг хайртай дүүнэр манаас хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын за жаргал хоёр тэргүүтэй бөхчүүд манд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд одоо бөхчүүдийнхаа яаж лавитлээ гэх одоо бүгдээ хамтдаа харцгаанда. Гэхдээ бэлтгэл тэр байгаа бай. Хоёр мангал бэлтгэл. Яг бэлтгэлээсээ тийм. Өглөөсөө шүм идсэн. Тэр бэлтгэлийг яриаг байгаа шүү дээ. Нөгөө бэлтгэлийг ярьж байгаа. Өглөө шим идэг байгаа. Өглөөсөө шүм идсэн. За. За тэр бүгдээ хамтдаа орцгоё. За. Монгол улсын зам жаргал хоёр маань байна. За Монгол улсын зам хүдэр булга байна. Монгол улсын өсгөдөр начин. Монгол улсын харцаг мөнх ус амгийн яриад мөнх хоёр дөө маань. Мөнгөд үтэйгээ болоод бид нар ч бас олон арга хэмжээндээр одоо бас хоёлаа тарж ирсэн хоёр доо. За Монгол улсын начин түмэн дүү маань байна. За аймгийн арслан энэ жил одоо аймгийнхаа баяр наадам төрүүлсэн Гана дүү маань гайрын дүү маань бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд улсын цолонд иргэд улсын цолонд ирэхээр ахын найрыг нөтөлж өгнө. Тэ ямар ч ирсэн хөтлөгчдөр санаа зовлтгүй боллоо гэж. Хөөе хөтлөгчдөр боо морин уурж уртын дуучинтайгаа шүү бонустай. Дээрээс нь хоёр дуучинтай аа. Ямар зөвлөлт өсгөнэ? Гоё шүү. Тийм гоё амны бэлгшээлтэй байхгүй. Цомоо өтөр чи одоо Гана энэ жил эргэжчээр бас юм байна те. Цолт улсын цолт. ямар ч найрдаа санаа зовхорон болчлаа. Найрыг тэгээд ах нь алтан гац ресторанд бүх хоолнд даалгуулсан. Айгу дураараа те. Алтан гац шагаахын ресторан юм шиг байна. Тийм юм шиг байна. Ах нь нэг жижиг ховтой. Нэрээ алтан гац гэдэг ийм гоё ресторан нэгдсэн юм аа. Манай нутгийн ах нар юм байгаа. Тэгээ бас яг эднэрийнхээ бас өрхий бас бизнесийг бас дэмжээ. Тэгээ өнөөдөр би бодохгүй. Тэгээд дээр явж ирсэн чинь нөгөө энэ нөгөө нэг гадна дотныхоо ирэхэд хамгийн гоё үндэсний хоолтой ресторанд очиж манайх ч бас цөөхөн байдаг юм шүү дээ. Нөгөө нэг одоо нэр дахлана гэдэг чинь. Тэгэхээр эн чинь алтан гац чи өөрөө гадна дотныхоо ирэхэд ерөөсөө яг л одоо яг үндэсний монголчууд ямар хоол иддэг яг тэр бүгдийг гаргаж байгаа юм хоолнод байгаа байхгүй. Тэгээд өнөөдөр бас дүүнэр маань одоо хүрэлцэн ирсэн ах нь одоо бүр зориуд өөрийн биеэр ирж бүр гоё юу ялаа шүү дээ. Одоо үйлчилж галтгоо малгоороор тий. За хоолой өцгөөс яах. Энэ ингээд дандаа торох шүү. Тэр ямар сандаа ингээд дуучин төмөө үлзий орж ирсэн гэдэг чинь төмөө тэгсэн гэж байгаа. Орж ирээд хоол идчихсэн ш. Юу яж миний дээлний материалаар энэ чинь нэг хийчихсэн. Бөхчүүд ихлээр хэр зохиж байна гэдэг байгаас тэгээ. Манайхан ч бол юу юм бэлээ шүү дээ. Сая. Наадах чи ихгүй. Манай бөхчүүд ч бол нэг тэг яг л адилхан юм бэлээ. Нэг хүчрүү хийдэж уудгүй. Би одоо бөхчүүдтэй тэр жил одоо хөдөөгөр нэг сар эртээ явлаа. Бэлгээ сургууль дээр бас нэг юм ажилтай байгаад. Айгүй байгаа тийм л. Би ч бат эрдэнэ аврахтай бас явж хөдөөгөр бас нэг 10 тоног цуг явж ирсэн. Жохоо идэх л багчлаа.
Одоо тэгээд дээр манай одоо бүүж ах маань одоо харцаг гөрөвж ах маань нэвтрүүлэгт одоо тэмээ иддэг хүн байна гэж ярьсан одоо. Тэр нэрээ одоо бас нэр хавар гараад ирж байна. дотроос хавар гарч ирж байгаас. Тэгтээ дээгнүү сайн иддэг усууд бас байсан баха. Хонь мөний тал мал хонь мөний идэл байсан. Тийм дээр байх болтой тий. Манай мөнхөөр харцаг одоо нэг төлөг бол идэн одоо. Манай сунд нэг хүн байсан гэсэн. Нэг бүтэн хоньны мах идчихэд 7 хоног хоолдохгүй хадлаачдаг гэсэн. Нэг сая идэл тэгэл байх юм шүү дээ тий. Олфоогаар хадлаад намар. Алтан цомын явуулж нэ. Урссан биз дээ. Алтан цом одоо 2 дугаар жил 2 тойрог эхлэх гээд тийм. 2 дугаар ихэж байна. Алтан самд орж байгаа хоёр найз одоо эндэлтэй гараад утсан шүү дээ. Эвгүй хэрэг гарч ашиг сумд. Нэг баримтлаад байж амар юм болсон. Хоёр нэг гарыг гавалсан хэрэгт ороод. Хоёр найз. Тэр ясаа жоохон эвгүй унсна гайгүй юу? Амар урссан. Амар хоодлон захалж байгаа учраас гэж хэлсэн. Би ч харж зурглаар хад харж ирсэн дүүгийн мөн тух явчихвал өвдөг бас жоохон алцах шиг болсон тийм. Одоо шалбархаад ижлээгүй л. Мөнхөөр тавтаа босч ирлээ. Өөр хүн байсан нь босч иргээргүй л байлаа. Би бүр зөөлөн унгаж байгаа юм шүү дээ. Өөрөө газар унгаглаар хажуу дэш нь би болж байна чи дээр нь унахгүй гээд хайр хэлж байгаа шүү бас. Яг зайлаа. Тэг. Тэгсэн чи манай ухаан алдсан юм болов уу ингээд татхан шиг болоод тэгээ би бүр сандраад хажууд нь зогсоод ирсэн чи зүгээр босоод ирсэн. Тэр мөнхөөр тулдал бос ирсэн. Манарсан шүү. Яа тэр юу ч бас чанга юм билээ. Яг лөвдгэр иргэний юм үзчих. Тус гэдэг. Наадмын барилдаануудыг би нөгөө төв өсч чанд үздэг. Олоос харагдаад байдаг. Яг өхөө өргөө яг зэрэг мөр ойрноос ингэж үзчихсэн бас. Амар юм билээ шүү. Доо шүү. Одоо хоёр бэрийн дүгтэй боллоо шүү. Алтан сумын ядаргаа алтан гац даргыг гэдэг. Сайн өсвөрийн бүгдчүүдийн барилдаа их гоё болж идэг хөөрхөн. Ганц болж байгаа. Тийм байлээ тий. Энэ Сага хүүхдүүд. тий. Сая одоо энэ манай Батэрдаа ургууд тэгсэн байсан. Хүүхдүүд ингээд нэг манай маа урагш одоо хайз тиймэрхүү бариад юм л гар ургоо гоцтуулаад одоо эмоцоо хэтэрхий их юу яагаад гаргаад гээд одоо тэгдэг. Тэр ер нь ямар ч тий тэр юм. Одоо нэг хүн давхаар одоо нэг эмоц хөдөлгөөл одоо ингээд бас нийгмээр санагдсан шүү дээ. Одоо ингэж ингэдэг ч юм уу. Яг орчин үед одоо дээр үеийн шиг биш одоо хүн болгоно өөрийн сүнслэл бодолтой. Угаасаа ялаж болцсон нахаа. Эмоцоо гаргаж шүү. Эмоцоо гаргаад тэр Хүүхдийн наадам дөрвөлжин ингээд Хөөрөд үүдэг те. Тэгэл яалч цаанаасаа ингээд хөөрөд ингээд өргөө ингээд игчгээр тэгээд юу яагаад тах тэр те. хүүхдүүд нөгөө бараг л одоо төч чинь томчдор бол авраг болж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд сэтгэл хөдлөл барь дийлэхгүй юм шиг. Тэг. Спорт гэж болохоор нэг зарим нь бүр том дамжиж бүр тэр юугаа бэлддэг гэж байна шүү дээ. Сэтгүүлэг гарах хөдөлгөөнөө ч юм уу. Бүр тэрийг Тийм тэрийг бэлддэг туслаа өөрийнх нь дээр одоо бэрийн хөдөлгөөн ч юм уу. Мөнхөө бас 11 онд бас хэлсэн шүү дээ. Тийм шүү дээ. Би түрүүлчээд ингэчгүй хүү яах вэ гэд бэлдэл бүгдээс бодоод те дотроос тэр нэг жаргал хэрэг дээр юу ярьдаг их гоё тэр нэг л садаг. Гэдмэр санагдаад зөвлөн жоох хичээд болцсон гэдэг чи их гоё юм билээ шүү дээ. Би бүр тэр сонсоод бүтлээ нээсэн. Ингээд хангаа урагтай 7-гийн донд барилчаад давчаад тийш гүүгээд гараа өргөө гүйснээ мэдээгүй сүүл бичлэгнээс авч мэдчихсэн. Тэгэхээр чи яг на тухайн үед чи ерөөсөө өөрийн мэдрэггүй дээрээсээ тийм үйл гарч байгаа. Тэгэхээр бас Тэр хоёр талтай байх та. сэтгэл хөдлөл нөгөө дээд зэгтээ дурцсан хүн нөгөө Тийм шүү дээ. амар баярлалаа. Гэхдээ тэр усын навч аваа чи бодлоо. Усын навч босгоолгаал гарч яах юм бэ? Огшоод гүйнэ шүү дээ. Тийм Амар. тий. Манай чи бол их сэтгэлийнхаа эмоцыг дардаг юм байл л дээ тэр. Содмыг яг TV жоо идэх гэсэн. Тэг. Содмыг барьцгүй байчаа. Тэгээ цаашаа 50 гүйждэг шүү дээ. Эргэж ирээд яасан бол унсан бол унаагүй болго гэж бодсон. Аа тэр 50 гүгч бас худлаа шүү дээ. Бас дотроо яах вэ юм бодож байгаа шүү дээ. Би очоод ингэх үү? Дээрээс нь харах уу гэж. Яах вэ? Зөндөө юм бодчих. Заан энэ дэр яваа. Тэр жиж яг тэгж бодсон шүү. Яг тэгээд мэдээж одоо Монгол үгийнхаа ноён өргөл аврах хүнийхээ дээд том солтой ахмад настай бөхчүүдийнхээ үгийг бас сонсолгүй яах вэ? Тийм мэдээж бас залуу үедээ буруу үгэлнэ гэж юу яах вэ? Тэгээ ер нь аливаа юм чи ер нь бас нэг хоёр талтай тий. Яг тэр ингээд хэлэхэд хэцүү. Яг зүгээр шоглоомор ч юм уу одоо тоглоом болоо ярихад одоо манай Батэрдэн авраг бол одоо олон жил тэр
том аврагхан тасралтгүй тэр өндөр даваанд яасан хүн бол мэдээж тэр сэтгэл зүй маш одоо өөрийгөө төвлөрдөг, тайвширдаг бүх одоо дотор бодол бол маш агуул байгаа. Зүгээр мань үйтс одоо жишээ нь би бол одоо тэр аврагын хэмжээнд хүрч чадахгүй юм чинь нэг удаа тийм боломж гарвал одоо тэгэл өөрийнхөө сэтгэл хөдлөлийн хэмжээдээ л баярлахаас л одоо өөр яах вэ? Би бол тэгж л бодож байна одоо. Одоо тэгж олон төрүүлдэг бол одоо үнэхээр одоо хоёр олон төрүүлээд ирэхээр сүултээ болоод нэг сэтгэл зүйн хувьд бол тийм болчихсон. Сэтгэл зүйн хувьд бол угаасаа одоо тэгэл ер нь тэгтээ дөрөнгө ард түмний хайр хөдлөлийг хүлээсэн. Тэгээд тэр ард түмэн тасралтгүй улсын наадамд одоо тий 10 хэд дөрвөлнө гэдэг чи одоо энэ их бүхний хөгжлийн үед одоо ямар тийм үеийг даван тоолсон байдаг тэгэхээр аргагүй тийм хэмжээнд л хүрдэг баг. Тэгэхээр одоо мань үчиг миний хэмжээний юм бол одоо нэг удаа баярлах боломж олдоо тэгээд одоо яадаг тэгээд баярлахаас өөр яах вэ одоо. Тэгээд баа авраг тэр юу гоё байсан шүү дээ. Батэрдэн авраг маань яана баа авраг гэдэг. Батэрдэн авраг маань юу яагаад тэр жил нэг сүхот заан байсан байна. Тэгээд сүхот чинь нэг төрүүлэнгүүл нэг гэртээ очоод ингээ найраа идэх юм байл хүмүүстэй ресторан тэгэхээр чинь тэр жил ясаа төрүүлэх нь ойлгомжтой гэд баян голыг захиалсан байсан гэж байгаа. Тэгсэн чинь нэг сүхот заанд гарддаг ундагч тэр. Тэгсэн чинь өөрөө гэж төрийн ямиг хамаагүй босч болдгоо тэр юм билээ. Бүр ресторанаа захиалсан байсан юм чинь бааргүй. Тэгээ ер нь ихтэй өчтөрийн тэр нөгөө наад юунаас ч хараад сошиалоор бас нэлээ юунууд явлаа. Гэхдээ ер нь ингээ бид нар ч нөгөө анх бүхийн би бол тэгж ойлгосон Батэрдэн аврагыг хэлж байгааг бид нар ингээд бүх барилдгаад орж ирэхээр одоо нутгийнхаа нэг ах ч юм уу том цолтой бүхийг ч юм уу одоо эсвэл өөр хайрлж хүндэлдэг бүхийгөө бүх талаар дуурайхыг боддог. Алхаа, гიშгэ, зан характер, хүнтэй харьцаж байгаа харьцаа, даваа үйлдэлтэй одоо тэр болгоныг дуурайхыг хүсдэг. Тэгэхээр зүгээр миний бодлоор Батэрдэн аврагын тэр өсвөрийн залуу хөгчөд хэлж байгаа юм болохоор өсвөрийн залуу хөхөөс илүү одоо барилдаж байгаа том хөгчүүд юм хэлдэг нь одоо та нарын залуу хөгчүүдийнхээ үлгэр дуурайл болж байгаа учраас эргээд өсвөрийн залуу хөгчүүд нь дараагийнхаа одоо барилдах хүмүүст үлгэр дуурайл болох учраас эхнээсээ одоо маш зөв зэгцтэй тийм сэтгэл хөдлөлөө дарж тий бүх юмд яаж явах хэрэгтэй гэдэг утгыг л илэрхийлсэн болов гэж бодож байгаа. Тэгээ яг одоо ч нөгөө сошиалос хөгжчөөд юмыг бас санаатаа говьлох юм уу эсвэл бас буруу талаас нь харах юм олон өнцгүүд гарчаад байна. За манай хоол идчихье. За тэгвэл энэ тэгвэл нэг хар 29 одоо устдад үлдсэн ганц ястан бэлхий те. Одоо энэ чинь байдаг шүү дээ те. байгаа. Одоо энэ чинь яг нэг юу юм бэлээ? Байдгийг. Нац. Come on. Welcome. Алтгац ресторан. Nice. Оо, Монголоор хэлэх юм шүү дээ. Сайн байна та. За сайн байна уу? Сайн. Ярих гэж өөр энэ ресторан хэр таалагдж байна? Гоё байна уу? Яг л Монгол үндэсний явгаас тий. За. Хоол нь ямар байна? Хоолны хамт их сайхан. Зөө. Жохорж тий. Одоо энд чи одоо манай нэг одоо гадна дотны улсууд орж ирэх чи одоо тэгэл хамгийн гоё Монгол үндэснийхээ хоол соёлыг харуулах одоо юм чинь энэ соёл байгаа тий. Хүнээс юм аа. Сайн хоол ич гарч байгаа юм тий. Тийм. За баярлалаа. За. Бид нар ингээ харангуй тартаа би ингэж бодож байгаа байхгүй. Сайн нөгөө тэр хар хурамд дээр Монгол баатруудын дүрс байсан шүү дээ тий. Тэгвэл ерөнхийдөө яг тэр үеийн баатрууд яг жигдэх нэг иймэрхүү байсан байна. Яг л ийм байсан боо. Би яаж ичгэл болоод юм. Тэгээ энэ юу юм блэ? Энэ одоо жишээ нь одоо монголчууд ч одоо нэг тэнгэр заяатайгаа дээр нөгөө октруугаа одоо ингээд байрлуулсан. За тэг галактик ингээ байж гэн. За тэнгуү тэнцээ нэг шонхор шоу хийж гэн. Шонхор бол одоо монголчуудын эзэн бог Чингис хааны одоо нэг гол нэг төрийн их одоо тэр үеийн нэг тий одоо юун дээр байдаг ш одоо нэг туг далбаад арцаг ийм гол одоо тийм тэнгэр шүтэн гэдгээр одоо нэг шонхор шуугаа шүтдэг. За тэгээд одоо ингээд энэ одоо нөгөө хар сүлд байна, цагаан сүлд байна. Тэ дайн тулаанд оролцоход бол одоо хар сүлдээ одоо монголчууд бол дайн тулаанд ингээ оролцдог. Цагаан сүлд нь үгүй. За гэргээг бол мэднэ. Энэ ингээд одоо дан одоо ингээд их хаадын нэрсүүдийг одоо энэ ч байрлуулсан юм. Алтан гэрэг нэж байгаа. Энэ чинь шижээр алт шүү дээ. Цул алт. Тийм үү.
Нэрээ өдрөө. Тийм байх гэж байна. Эндээс нэг нь авах амьдралаа шийдлээ шүү дээ. Хөөш наашаа хөөш. Буруу юм хэллээ дээ та. Тэгээ чи дээрүүдээ зэрэгэл хүмүүс нэг одоо ингээд нэг одоо юу гэдэг мэдээ хөгж байгаа учраас яг тэр Чингис хааны тэр гэргээг ингээд харуулхад тэгэл бүгд ингээд. Тэ. Тэгээ учраас энд ингэж байрлуулсан байгаа. Энэ бол нөгөө одоо их хаадын ургийн мод гэж. Тэгээ ургийн мод аахгүй. Одоо эндээс чи одоо тэгэл одоо Чингис хааны одоо тэгэл хөвгүүд тэгэл цаашдаа одоо ингээд тий. Садгаа болох нь шүү дээ. Одоо тэгэл бүгд ингээд салбарлаасан ингэ. Тэр алтан ургийнхан гэж байна шүү дээ. Чингис гэжсэн шүү дээ. Алтан ургийнхны ургийн мод. Яг одоо хар хурум одоо хотын юунаас үндсэн одоо яг нэг тэр нэг туйраас нь оригиналаар одоо зөөвөрлж авчирч одоо тодорхой хэмжээний одоо яг энэ бол тий байгалаар байгааз. Тэгч тий. Энэ ардаа. Энэ одоо дээр үеийн тоосгол байхтай байна. Тий дээр үеийн одоо тоосго одоо хэдэн зүйл хэлдэг. Яг хар хурум хотын одоо яг үндсэн одоо яг тэндээс нь одоо тэр балгас болсон тэр хотын ш. Тэр яг энэгээр зүүн сайхан дээл хийгээд юм шиг муу хийтэй сайхан дээл хийгээд. Чи энэ энд чи одоо 200 мянган метр торг орсон гэж байна шүү дээ. Торгонууд амар. Торгонууд нь ихтэй хардаа зүгээр нэг торг энгийн торг биш. Дандаа одоо нэг юм хүр орхоо торг тий. Тийм торгоор байсан. Энэ луута торгоорч хүмүүс хийлэгдсэн. Улаанаар нь хийлэгдэж шүү дээ. Харагдаад байна л та. Гоё сэтгэл зэрэг Ингэж хийсэн шүү. Тийм байна. одоо дүүмэн одоо ах нар бол яхаа одоо улсын цолд төрцсөн. Тэгээ дүүмэн одоо энэ жил бас аймаг Арслан аймагт төрүүлсэн. Одоо улсын цолонд хүрэх юм бол энэ ресторан тэр хийх юм бол энэ нэг мөнгө модыг цэнгүүлнэ гэж байдаг гинэ. Тэнгүүд эндээс нь сүү гарна, тэндээс нь нэрмэл гарна, тэндээс нь аршаан гарна гэдэг дөрвөн талаас нь одоо энэ яг энэ мөнгө мод өөрөө ингэ цэнгдэг. Тэгээ тэрийг байнга биш. Яг оргиороо одоо ингэж энэ цоргоор нь ингэж нэг монголчууд ч одоо нэг дөрвөн үдийгээ шүтдэг тэнгүүд тийм зүйл ингэж гоё хаяа цэнгүүлдэг юм бэл. Тэгээ хэрвээ яхаар дүү маань улсын цолд төрөх юм бол яг энд гоё мөнгөн модоо цэнгүүлээрэ. За энэ бол мэдээж бол ингээд манай нэг дээр үеэсээ бид нар нэг энэ торгоны зам гэдэг одоо жигхэн. Одоо энэ торгой чиг авчирдаг шүү дээ. Тий энэ торгой ч одоо ингэж зөөж ирсэн байгаа шүү дээ. За энэ бол уран бүтээн хамтлагийн дооч Учка явж байна. Юу нөгөө. Манай дүүнэр ирчээд дүүнэртэйгээ гоё Чиг их алтан гац ресторанаар танилцуулаад явж. Сая ямар амар мэдрэмжтэй байж. Тийм шүү дээ. Мэдрэмжтэй шал ингэ халдаа. Хүмүүстэй явж байна. Яаж ингэ шавт. Гоё газар байгаа. Тэ? Сайн. Манай улсын за тийм мөчөөтэйгээ аваад ирсэн. Ингээд дагаад. За тэгээд иймэрхүү товчгоо танилцуулахад ажиллаж гэнэ гэж. За тэгээд илүү дээшээ орцгоё тий. За хоол ямар вэ манайхаа? Оо яа. Сайхан хоолтойгоо байна. Сайхан байна. Хоол бол хайр юм гэдэг шүү дээ. Манай монголчуудын чинь тэгж ярьдаг юм байна шүү дээ. Нэг юм хоолны соёл их багтай. Бараг юу лээ бүхэл мах чансан махнаас өөр хоолны соёлгүй буу зөхөнгөл урж өгөх гал хуушур өглөөр юуных гал бүгд хэзэнтэй болчихсон юм л цуу гэсэн наа чи цуу баан гэсэн үг гээ. Манай чи ерөөсөө үндэсний хоол гэдээ хэлэхлээр тэгвэл чансан толгой юу яах юм бэ гэж би нэг хизээвэл одоо хоолны нэвтрүүлэгт ороод тэгжиж би нэг чансан толгой ширээ авч үзсэн шүү дээ. Энд яалчгүй манай монголынх биш яг. Тэгээ одоо яалчгүй тэгэхээр чи монголчууд бол дээр үүсээ харин ч хоолны соёл их өндөртэй байсан тийм арт юм шиг байна шүү. Тэгэл халуун чулуун болон дээр нэг юм одоо тэр чи юу гэх юм бэ мах ингээл Мах хавчиж болох авчаа тий. Тэр чи одоо ингээл хүмүүс чи одоо дэлхийн нийтээр л одоо тэр нэг юу гэж хийж шээ одоо нэг шарсан ямар юу гэдэг шиг тэр юу гэдэг сангамсаар гэдэг чи одоо манай Монголоос үндэстэй гаралтай л байгаа. Мөнгө төгрийн хүчин доор кинон дээр чи нэг хин чин Чингис хаан чи ингээл гоё элэг ингээл нэг халуун чулуунда шараал ингээл яаж. Тэгэхээр чи тэр үеэс л тийм нарийн энд хоол иддэг лээс ард юм байгаа хөөе тий. Хоолны сэтгэл амт чанар ямар яахаар юун дээр өөрчлөлт юмуд байна. Ер нь өмнө ч гэсэн алтан гац ресторанаар үйлчлүүлж ирсэн. Тэгээд энэ зайсанд одоо бас шинэ салбараа нэгэд удаагүй байгаа юм байна. Тэгээд бас сайхан Монгол сайхан хоолтой, Монгол, Аз, Европ те олон төрлийн ийм сайхан хоолтой, сайхан амттай газар байдаг. Ийм салбар нэгдсэн бас баяртай байна. За тэгээд өрөөж орчгоор байна тий. Одоо энэ чинь юу юм бэ? Таавал үг хэлдгэр орох гэж юм уу? 14. 11 үү?
Одоо маахны сайн мэдгээр юу юм бэлээ шүү дээ. Нөгөө такт өшөөнөөс зүүн тишээ нөгөө уулын замаар явангууд яг зам дээр. Сервистер гэдэг яг зам дагаа байж шүү дээ. Зүүн буулан дээр тий. Тэгээ зүүн буулан. Богоо хайлуухаар хүмүүс авахгүй тийм. Тэгээ богоо хайлуунаар ингээд. Богоо хайлуу явах зам дээр. Тийм байдаг. Тий. За өнөөдөр юм бол одоо тэгээд найзууд уулын бол мөөгийг уулна урдаа өрж орж ирсэн шүү дээ. Манай мөөгийг л наадах чинь явуулна та гэж нэг явсч хайлсан юм шүү дээ. Цай уугаал цачлаа шүү дээ. Өмнө нь тий. Энэ нөгөө цайн их гоё юутай байл л да. Тэгээ хоол шиг. Тэгээ орж ирэл баг халуун сав цаа ууц. Хоол гарахаас өмнө цай Хоол гарахаас өмнө. Нэр тий. Орж ирж байгаа ус тэрийг бодмор шүү. Хоол гарч ирэх юм цайгаа баг уумаар юм шүү. Тэгвэл хоол арахгүй. Тэгээ бид гурван хувьд яг одоо Алтан самд оролцож байгаа хоёр найзгаа одоо ядаргааг тайлаа гэдэг ингээд Алтан гац ресторанда хүрэлцээр ахтагаа нийлээ одоо Баярлаа. ахтагаа нийлээд одоо ингээ үзлээ одоо Алтцанд орж байгаа хоёртой нэр хоёр. Нэр тэрийг одоо энэ гоё тренд үгийг манай жаргал хоёр заам маань гаргасан тий. Алтан цомд оролцож байгаа найзуудаа алтан гацаар орж юу лээ? Алтан шагаатай хамт ядаргааг гаргая гэх. Энэ яруу нэр. Тэгэхээр амар юм. За тэгээд өнөртөө амжилт хүсье. Тэгээд би бас одоо өөрөө бас бүгдийг хайртай. Тэгээд хань нэг одын эсрэг наадах нэг 3 төрөөс аврах шүү дээ. Даяа ураг шүү дээ. Даяа аврах шүү дээ. Зүүнний магнат хэн гараад байгаа юм? Намсрын ороо гараад байгаа юм. Барууны магнат лахна гараад байгаа юм. Даяа ураг гэж ягаад дээр нэг болчих вэ? Гэхдээ тэгээд намсрын шиг бараг намаа нэг бас нэг гадагшаа тодчих тоглолтоор явж байгаа хооронд моо хэд дөрвөлдсөн баг шүү дээ. За тэгээд алтан гацаар үйлчлүүлээрээ. За тий гоё дараад нь орж ирээд гэр бүлээрээ сайхан хоол цэгээрээ. За баярлалаа. Бүгд хаалга үргэлж нээлттэй шиг маа өнөр тий. За баярлалаа. За тэгээд гэр бүлээрээ сайхан орж ирээ сайхан. Дараа орж ирээрээ. Дараа орж ирэхэд одоо ингээд камер зоохгүй тэгээс дугтаа орж ирээ. Тий. Ийм карттай байгаа тий. Энэ бас гоё юм тий. Тий тэгээд өнөртөө тэгээд амжилт хүсье. Тэгээд өнөөдрийн бас манай Алтан гац рестораны ийм гоё бас нэг орж байгаа өргөнөөс манай Монгол улсын маань алдар цолтой бидний бас хайрлж хүндэлдэг өсөө цолтой, хамгийн цолтой одоо тэгээд бидний одоо өнөөдөр өв соёл юу вэ гэхэл зэрэг Монгол үндэснийхээ дархлаа, Монгол үндэснийхээ хэв соёл, Монгол үндэсний бөхч бай, Монгол үндэсний одоо зоо шидээ сүш шүүс одоо юу гэдгийг хоолны соёлч бай. Энэ бүгд чинь бүгдээрээ л одоо Монгол үндэсний дархлаа байхгүй. Эндэрийг бид нар авч үлдэхгүй болов тэгэл яг нэг үгүүд одоо хөгжмийн урлагч бай, дууны урлагч бай, урлаг соёл спорт бай гэдэг бас нэг бид нар яг энийг өөрсдөө хамгаалж авч үлдэх хэрэгтэй байх юм. Алчих гэдэг талтай байхгүй. Тэгэхээр бид нар энийг өөрсдөө авч үлдэх хэрэгтэй билээ. За тэгээд урлаг авч үлдсэн эрсдэл өнөөдөр маш их баярлалаа. За сайн болол дайсан шагаахтай баярлалаа. За баярлалаа. За тэгээд хоол бол хайр юм аа. Бас гоё үг орж ирж байна. За манайхан баяртай. За баярлалаа.